Хамгийн гол нь цэвэр агаар. Та унаж байгаа машинаа өгөөд өөрийн мөрөөдлийнхөө байранд орох боломжтой боллоо. World Standard төслийн борлуулалтын менежер Оргил байна. Та бүхэндээ дэлхийн стандарт болох World Standard төслийг товчхон танилцуулъя. Манай төсөл нь нийт 16 га газар дээр 20 блок төлөвлөж түүнийхээ 60% дээр нь ногоон байгууламж барьж байгаагаараа давуу талтай юм аа. Нэгдүгээрт, таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангасан цэцэрлэгт хүрээлэн тоглоомын талбай. Мөн дээрэс нь байгалийн үзэсгэлэнг тантай хамгийн ойр хослуулснараа төгс орчин юм. Хоёрт нь, та заавал хүүхдээ хол сургууль цэцэрлэгт нь хүргэж өгөх шаардлагагүй байгаа. Яагаад гэвэл манай хотхон дотроо бүрэн сургууль цэцэрлэгээ шийдэж өгсөн байгаа. Гуравт нь, хотхон дотроо бүх худалдаа үйлчилгээний төвүүдийг байршуулж өгснөөрөө хамгийн том давуу талтай юм аа. Дөрөвт нь, манай төслийн дотор засалтай бөөндөө танилцацгаая. Үүднээс эхлээд гал тогоо, том өрөө гэх мэтчлэн таны сэтгэлд бүрэн нийцэхүүгээр интерьер дизайнаараа шийдэж өгснөөрөө давуу талтай байгаа. Үүднээс гал тогоо хүртэлх хээтэй чулуун плитаа таны сэтгэлд нийцэхээс гадна шалнаас таац хүртэлх шилэн фасад нь таны гэрт илүү их гэрлэхийгээ нэмнэ гэдэгт би итгэлтэй. Тавдугаарт, баялгийн панелын хавтан болон 100% эко хулсан хавтангаар шийдэж өгснөөрөө таны эрүүл мэнд болон тав тухтай мэдрэмжийг танд мэдрүүлэх болно. Та дараагийн алхмаа тав тухтай, эрүүл, аюулгүй ногоон байгууламжаар бүрэн цогцлон бүтээсэн дэлхийн стандартад нийцсэн World Standard төслөөр эхлүүлээрэй. Танд амжилт хүсье.